Улсын хурлын хаврын чуулганаар өргөн барих хуулиудын дунд багтаж байгаа газрын багц хууль болоод дагалдах хуулиудын төслийн шинжилсэн найруулгын төслийг орон даяар хилэлцүүлж байна. За хилэлцүүлэг хинтээ амигт үргэлжилж байна. Өнөөдрийн хилэлцүүлэгт тус аймгийн 18 сум 89 багийн засаг дарга, иргэд, малчит, мөн тариалагчдын төлөөлөлгээд нийтдээ 450 орчим хүн оролцсон байна. Газрын тухай хуулийг 2002 онд 64 зүйлтэйгээр баталсан цагаас хойш нийтдээ 32 удаа нэмэлт өөрчлөлт оруулж ирсэн. Өнөөдрийн байдлаар 60 гаруй хууль 200 орчим захиргааны хэм хэмжээний акттай зэрэгцэн үйлчилж байгаагаас 7 давхардал, 29 зөрчил, 25 хийдл үүсч эрхцээний зохицуулалтгүй ойлгомжгүй байдал бий болоод байна. Иймээс хуулийг боловсронгуй болгох замаар эрхцээний оновчтой зохицуулалтыг бий болгож, газрын багц хуулийн шинжилсэн найруулгын төслийг боловсруулан хилэлцэх зайлшгүй шаардлага тулгараад байна. Өнөөдрийн байдлаар манай ажлын хэсэгт 2500 гаруй санал одоо иргэдээс ирчээд байна. За энэ бол манай Улаанбаатар хотын 9 дүүрэг. За бусад одоо аймагуудын одоо газрын харилцаа барилга отоогуултын газраас зохион байгуулсан хилцүүлгээс ирсэн ийм санал байна. За тэгээ энэ хилцүүлгүүдийн дараа бид одоо нийт саналуудыг нэгтгэж ажлын дэд хэсгүүд ажиллаад дараа нь одоо ажлын хэсэг дээрээ ярьж байнгын орооны хилцүүлэгт бэлтгэхийн ажлыг хийхээр төлөвлөж байгаа. А малыга тоогоор улсад одоо дөрөвт орж байна. Газар тариалангийн бүс нутгаараа бас дөрөвт орж байна. Дээрээс нь одоо тусгай хамгаалалттай газар нутгууд ихтэй, ажил жуулчлалын бүс нутаг, за хүн амын төвлөрлийн хувьд ч бас үйл үед нэлээд нэмэгдэж байгаа. Гэх мэтлэнгийн одоо хот хөдөө болон хөдөө аж ахуйн салбаруудад тулгамж байгаа олон асуудлууд бидний өмнө байгаа учраас энэ 20 жил одоо магадгүй дараагийн одоо олон жилийн энэ одоо зохицуултууд хийх газрын хуулийн дээр өнөөдөр тулгамдаад байгаа олон асуудлууд одоо энэ хуулийн дээр зөв талаасаа тусгагдаасаа энэ хууль тусгах саналыг одоо яг энэ одоо зовлон биеэр тулж байгаа хүмүүс энэ саналаа өгөөсөө л гэж өнөөдрийн одоо энэ арга хэмжээг зохион байгуулж байгаа. Өнөөдөр малын тоо толгооны нийт аймаг 5.2 см толгоо олсон. Улсын хэмжээнд одоо малын тоогоор дөрөвт явж идэг. Энэс болоо бэлчээрийн асуудал, сумын хил цагийн асуудал нэлээд дагуулж байна. Тийм болгоны хилцүүлэг нэлээд өдөнгөө олсон, өдөө олсон юм хилцүүлэг болж байна гэж үзэж байна. Хинтээ аймагт хэд тусгай хамгаалалтанд авсан газар нутаг ихтэй түүхэн аялал жуулчлалын болон аймаг дундын отрын бүстэй. Малынхаа тоогоор улсад дөрөвт газар тариалангийн талбайгаар 5-дугаарт ортгоо. 90 гаруй мянган га эргэлтийн талбайтай онцлогтой аймаг юм а. Сум хоорондын хилийн цэсийн асуудлаас болж малчид бэлчээр нутгаа булаалцах зэрэг асуудал олон гарч байна. Одоо